тэг тавцраа татай байх. Би PC Mod Expert байна. Та битгий санаа зов. Хайр брэндийн хөлдөгчүүд цахилгаангүй нөхцөлд 4 хоногийн турш хүүтнээ барьдаг учраас таны хөлдөөсөн бүтээгдэхүүнүүд хайлж өснө гэж байхгүй. Та ухаалаг сонголт хийж хайр брэндийн хөлдөгч сард ёртой 14,000 төгрөг төлөөд PC Mod-ийн бүх салбар дэлгүүрүүдээс худалдан аваарай. Ухаалаг сонголт, ухаалаг хэрэглээ болсон бүх төрлийн хөлдөгчийг зөвхөн PC Mod-оос 7575 35 35